Би автоспортод 2003 онд анхаарсан. Тэрнээс хойш одоо 6 жил автоспортоор хичээлж байна. За анхны тэмцээнд ямар тэмцээнд орж ямар амжилт үзүүлж байгаа юм бэ? Эргээд дурсвал. Анхны тэмцээн бол ралли тэмцээнд анх Эрдэнэ сан руу ралли тэмцээнд оролцож ирсэн. Тэгэл тэрний дараагаар бол энэ Батүлэг машин мотоциклийн холбооны тэмцээнд оролцдог байсан. Энэ жилийн удаа одоо ишний тэмцээнд оролцоо 90 энэ жилийн хувьд бол ерөнхийдөө бүх тэмцээнд оролцсон. Эхний өөрийнх нь дэрэмж тэмцээнд оролцоогүй. Бос тэмцээнд бүгдээрээ оролцсон. 6 жилийн өмнө таныг автоспорт анх оролцож байгаад өрсөлдөө хэрэг байв тийм ээ. Одоо эргээд харахад тэгээ энэ жилийн хувьд ингээ харьцуулах гэж байна. Хооронд хэр ялгаатай байх вэ? За их ялгаа байна. Намайг анх орж явахад бол нэг өсрөө нэг 12-3 тамирчид оролцдог байсан. Нийт одоо энэ чинь нийт манай холбоо байгуулагдсанаас хойш 2006 оноос байгуулагдсан. Тэрнээс хойш манайх чирээс 10 тамирчидтэй л байсан. Одоогийн байдлаар бол 50 тамирчинтай болчиход байна. 50 машинтэй. Өнөөдрийн тэмцээн Эвт Мастер Кросс нь бол 35 жарыг суралцахаар мэдүүлэг өгчэд одоо байж гараад байх гэж байна. Таны үзүүс одоо хамгийн өндөр амжилт ямар амжилт бол? Би Монго Шэригээд Японы Арали тэмцээнд нэг удаа төрөл залтан медаль, тэгээд дараад нь бас хүрэл медаль авч ирсэн. Арали тэмцээнд 2. Энэ Монголын автоматрын холбоонд болохоор нэг мөнгөн медаль, хүрэл медаль, тэгээд шагналт байр өгч орж ирсэн. Өнөөдөр одоо уралдана шүү дээ. Одоо өнөөдөр уралдана. Өнөөдөр манайх 6 тамирчинтэй л байж байна да. Гаран тэмцээнийг ямар болно гэж бодож байна? Өнөөдөр сайхан болно да. Өдөр нь сайхан бай. Тэгээд зам харгуй гой зам ирсэн байна. Өнөөдөр сайхан тэмцээн болох аа. Өрсөлдөөнтэй. Тэ аваар бас сайхан тэмцээн болосоо гэж бодож байна. За баярлалаа амжилт. За баярлалаа. За уралдаа хэр болвоо? За уралдаа сайхан боллоо. Уралдаа. Монгол автомастерын холбооны хамгийн сүүлийн тэмцээн. Эрт мастер хороос уралдаа маань айцэн аван цай болж байна. Замын хувьд хэр байв? Зам бол зам халтргаатай. Шулуу ихтэй халтргаатай. Тэгээ олон эргэлттэй байлаа. Энэ замыг хийсэн. Шүүгчлэртэй байлж байна. Юу? 2009 он та ямар амжилт гаргав? 2009 онд би нэг одоо хүүхэд медаль авсан, одоо хүрэл медаль авсан. Хоёр дүүтэйг өөрийнхөө төрсөн дүүтэйг өөрийнхөө тий гурав дүүтэй хоёртойгоо нэг авсан дээр авсан даа баяртай байна да. Эхний 3 байранд авсан даа. За баярлалаа.